Авилга гэдэг бол зүгээр нэг мөнгө биш. Авилга бол итгэлийг эвддэг. Хуулиа дээдлэх зарчмыг нураадаг. Ирээдүйг хойш татдаг. Нэг хүний авсан авилга л олон хүний боломжийг хулгайлдаг. Нэг удаагийн буруу сонголт бүх нийгмийн шударга ёсыг гажуудуулдаг. Хууль хүн бүрд ижил. Албан тушаал чинь чамайг хамгаалахгүй. Танил тал чамайг өмгөөлөхгүй. Авилгал авбал гэмт хэрэг, авилгал өгсөн ч гэмт хэрэг. Шударга нийгэм чиний өнөөдрийн сонголтоос эхэлнэ. Авилгад үгүй гэж хэлэх зориг хуулиа дээдлэхийн эхлэл. Шударга ёсыг тогтоон хөгжил дэвшилт хүрцгээе. Авилгагүй Монгол, шударга.